Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын их хурлын гишүүн Профессор Жос 2020 оны 4-р сарын 17-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлц хэсэх асуудлыг Төсвийн байнгаараа 2020 оны 5-р сарын 5-ны өдрийн хурлаанаараа хэлцлээ. Хууль санаачлагчдын нефт үйлдвэрлэл, борлуулалтын үйл ажиллагаа эрхэлдэг зарим аж ахуйн нэгжүүд газрын цэсны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүнийг онцгой албан татвар болон тусгай зөвшөөрөлгүйгээр импортлон хуурамч шатхан үйлдвэрлэн шатхан түгээх станцуудад нийлүүлж байгаа нь иргэд аж ахуйн нэгжид тохирол учруулахаас гадна агаарын бохирдолд цөрг нөлөө үзүүлж байгаа тул импортоор оруулж байгаа газрын цэсны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүнд онцгой албан татвар ногдуулах, хэрэгжлийн эрх шигийг хамгаалах улмаар улсын төсөвт орлого төлбөрөх боломжийг нэмэгдүүлэхээр холбогдох хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын их хурлын гишүүн Амар Зэ газрын цэсны үйлдвэрлэлийн дайвар бүтээгдэхүүнийг импортоор оруулахад онцгой албан татвар ногдуулах нь зүйтэй. Уг бүтээгдэхүүн иргэдийн автомашины ид ангид тохирол учруулдаг, агаарын бохирдол үүсгдэг, хүний эрүүл мэндэд цөрг нөлөөтэй учраас зөвхөн онцгой албан татвар ногдуулдаа зогсохгүй хязгаар тогтоох, энэ төрлийн үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгжүүдийг стандарт шаардлагад нийцсэн түүш үйлдвэрлэхтэн дэмжлэг үзүүлэх, хямд өртөгтэй түлшээр иргэдийг хангах эрх зүйн шинийг бүрдүүлэх зүйтэй гэсэн саналыг гаргасан болно. Онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзүүлэлт баримтлалыг байнгын орооны хурлаанд орсон гишүүдийн олонх нь дэмжээгүй тул хуулийн төслийг хууль санаачлагчд нь буцаахан зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ онцгой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлц хэсэх асуудлаар Төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье.